хийдэг хүмүүс гэж бас хоёр тустай гэдэг юм шиг байна бас. Сайн байцгаана уу? Infinity англи сургалтын төвийн дөрвөн багш Тамилан байна. Тэгэхээр би та бүхэнд өнөөдөр англи сурах аргачлалын талаар одоо хоёр зүйлийг бодлоо. За хамгийн эхлээд бол би бол англи дөрвөн сурах аргачлалын талаар ярих болно. Өдөрт болохоор энэ IELTS, TOEFL талаар бас хэрхэн амжилттай бэлэх талаар бас өөрийнхөө зөвлөгөө өргөдөх болно. За хамгийн эхлээд цөмрөө дөрмөөс шүтээ эхлэе. Дөрмдөр болохоор бол хамгийн одоо шалгарсан арга юу вэ гэж одоо маш олон хүмүүс хайдаг л да. Тэгээд янз бүрийн аргачлалуудаар явдаг. За миний хэлэх одоо аргачлал юу вэ гэхээр бол хамгийн чухал нь бол та тухайн дүрмээ шууд ашиглаад өөрөлдөх юм бол уншаад явсан илүү үр дүнтэй гэдэг шүү. Тэгэхгүй манай хамтлаг яадаг гэхээр бол одоо чинь дүрм үг чиглэлтэй хадгалаад тухайн үгнүүдэд маш ихээр цэжлүүлдэг. Тэгээд тухайн дүрмээ бол маш их тест давтаал гэдэг. Тэгээд давтаалахаараа илүү сайн сурах юм шиг боддог боловч яг үүндээ тийм биш байдаг. Яагаад бол одоо хамгийн мундаг сурч байгаа гэхэд бол хамгийн их тухайн одоо дүрмээ болоод ашигласан хүмүүс буюу уншиж ядч адагдаад үлгэр уншихаас эхэлнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр янз бүрийн уран зохиолын номнууд чадлаараа уншаад тэгээд тэр одоо чадлаараа одоо тэр сонсоод одоо ном зохиол сонсоод одоо тэр ТV шоу кино одоо зэрэг одоо уншиж сонсох нь бол одоо маш илүү үр дүнтэй байдаг л да. Тэгээд яагаад энэ үр дүнтэй гэдэг би ярьж нэг тэгэхээр бол тухайн одоо уншиж байгаа одоо таны ном ч юм уу те сонсож байгаа одоо тэр нөгөө кино дуу болохоор сонирхолтой байгаа учраас та тэрэндээ бүр автаад тэгээд та хамгийн төгсгөлд нь эцэст нь болохоор та маш олон үгийг болохоор сурцсан байх хэрэгтэй байгаа байхгүй. Автаж ингэж явсаар гол сурах гэдэг бол илүү давуу талтай. Сэргээ та тест маягаар ажиллаад явах гэдэг бол маш залуутай байдаг. Тэгээд маш их хэрэгэд бол одоо хөдөлмөрийн хөдөө шаарддаг хэрэгэд явцдаг учраас энэ болохоор маш зовлонтой сурдаг байна. Тэгээд эцсийн болохоор энэ хэлийг бид хэрэгэд бол гол нь ирээдүйд ажиллах гэж явж байгаа болохоос шүү дээ. Дөрмийн одоо багш одоо тий заах гэж шүү дээ яваагүй шүү дээ. Тгийг бас зархтай болов гэж шүүдэг лээ. За тэгэхээр дөрмийн одоо талаар илүү нарийн мэдээ болохоор би дараагийнхаа зөвлөгөөнүүдээр илүү нарийн бас үг болно. За хоёрдугаар талаар бол одоо IELTS, TOEFL-ийн одоо талаар хөдөлгөж бодож байна. За бас л одоо маш их тест хийгээд харахаар илүү сайн болох юм шиг боддог. Гэхдээ 7 хэмжээний огтлог гэсэн үг байдаг да. Яг тэр тайлбар тухайн тестийг хийсэн бол шууд дараагийн тест рүү орохоос өмнө байж байгаа. Манайхан бол дараад орчдөг тийм. Тэгэхээр тухайн тестээр маш сайн анализ хийдэг тийм. За тэгээд одоо нөө дөрвөн дээр одоо ингээд суралцсан хүмүүс маань яадаг гэхээр бол тухайн ингээд асуултаар хариултыг харангуйтай ингээд сайн ойлгоогүй. Тэгээд ойлгоогүй ч гэсэн баг ингээд ойлгосон юм шиг бодоод автоматар ингээд шийдээд ирэхэд боддог шүү дээ. Одоо баг л ингээд робот шиг л байдаг. Тэгээд нэг тиймэрхүү маягаараа ингээд бэлцээр хагаад IELTS TOEFL шалгалтанд болоод нэг тийм дундаж онооч юм өргөд аваад байдаг. Тэгээд энэ болохоор бол яагаад гэж нэхлээр тухайн бас л нөгөө тухайн хэлээ яг нэгдүгээр одоо дөрөвдөр хэлжээс аргачлалтаар адилхан. Яг анханасаа л нөгөө уншиж сайн сонсож ажил сураагүй болохоор бол илүү тийм одоо сул байгаад анзаардаг. За тэгээд бол маш их тэгээд одоо мотивац ирээд хайдаг. Одоо тэгээд маш их тийм одоо чадахгүй ирээд байж таардаг. Сэтгэл зүйн асуудалтай бол тэнгуут ингээд маш гоё сэтгэл сэрэг зүйлүүд ингээд сонсчоод тэрэндээ ингээд одоо маш нэг гоё урамшаал тэгээд тестүүдээ маш ихээр ингээд хийгээл өндөр оноо гэж боддог боловч харамстай нь бол тэгээд бас нэг зовлонтой багшлаар ингээд ирэхэд явцсан учраас өөрөө л юм бол тухайн сонирхож анханасаа сураагүй анханасаа ингээд ашиг сураагүй байгаа учраас бол ерөөдөө бас л өнөөх өндөр оноо аваагүй за авлаач гэсэн ерөөдөө бол дахиад одоо дараа жилийн ч юм уу те шалгалт өгснөхийн дараа бол тухайн хилээ сонирхгүйгээр ортаас өөр шинийг нөх явах тийм хандлагатай анзаардаг л да. Тэгээ энэ бол мэдээж хэрэг буруу шүү дээ. Яг л хэрэг бол энэ хилийг тав тасан туршдаад ашиглаж одоо хажуудал байлгачлал өдөө явна шүү дээ. Тэгэхээр тийм болохоор бол тухайн хилээ анханасаа ингэж ашиглаж сурсан нь бол илүү үлдэцтэй байдаг шүү. Тэгж одоо ихнээсээ явсан хүмүүс болохоор бол дараа нь надад тест ажиллахтаа болохоор бол асуултыг хариултыг ойлгохтойс илүү амар байдаг гэдэг анзаардаг хэрэгтэй эхэлдэг л дээ. Тэгэхээр бол одоо манай болохоо сургалтанд явуулсан хүмүүс болохоор жишээ болохоор би өвдөж яаж зөвлөдөг гэхээр бол оноо аавна гэхдээ оноо авахтаа бол гол нь та тухайн хэлээ маш их сонирхож судлаж ингэж оноо ингэж авсан бол тэр нь их үлдэцтэй дурт цацаантай байдаг. Тэгэхгүй яг нэг шалгалтын зүгээр нэг жирийн шалгалтыг бэлтгэж байгаа юм шиг өмнөх өдөр баахан бэлдээл маргааш нөгөө төр мартчихдаг. Тийм баймаргүй байхгүй. Тэгээ энийг бол аль урт хугацаанд ажиллана гэдэг бодоод бүгд яваарай гэж би бол зөвлөхөр байна. За ингээд богинохон ингээд топ зөвлөгөөрүүд өглөө. Ингээд анхаарал татсан та бүхэнд баярлалаа. Баяр та.